Баянхонгор аймаг. Төр нийгмийн нэр зүтгэлтэн доктор профессор Сономын Лувсандагийн нэрэмжит хөгжимт драмын театр. Баянхонгор аймгийн хөгжимт драмын театрын түүхэн замнал. 1942 онд хоёр гэртэйгээр байгуулагдан аймгийн клубээс эхэлсэн юм. Клубын нээл дээр Дашдоржийн Нацагдоржийн учиртай гурван толгой дуурийг хуучин эхээр Цэнд комиссар, Ардын зориг, Харанхуй засаг зэрэг драмын жүжиг концертыг тоглосон түүхтэй. 1956 онд Москва хотноо дэлхийн залуучууд оюутны 6 дугаар фестивалд уран сайханч дуучин Сүхийн Доной, Гомбосүрэн нар шалгарч урлагийн төлөөлөгчөөр оролцож байжээ. 1958 онд аймгийн клубыг соёлын ордон болгон өргөтгөж орон тооны 18 жүжигчинтэй 30 гаруй сайн дурын уран сайханчидтай ажиллаж байв. 1962 онд соёлын ордны өөрийн тайзнаас Доржсэмбэ дэлхийн залуучууд оюутны 8 дугаар фестивалд бүжгээр шалгаран оролцож алтан медаль хүртэж дэлхийн анхны медалийг төрлөх нутагтаа авчирч байсан юм. Баянхонгор аймаг 1967 онд соёл урлагийн 10 хоногоо нийслэл Улаанбаатар хотод амжилттай зохион байгуулж Говь хангайн цэнхэр орон концерт, Жигжид сүрэнгийн зохиол хүргэн драмын жүжигийг амжилттай тоглож өндөр үнэлгээ авсан ба энэхүү тоглолтод соёлын ордны орон тооны уран бүтээлчид болон төв хөдөөгийн 70 гаруй уран сайханчид оролцжээ. Энэ үеэр Лувсанпүрэв, Санги, Доной, Цэрэнсодном, Өлзий, Самбуухүү, Дарьсүрэн, Лхагвасүрэн нарын олон уран бүтээлчид төрийн одон медалаар шагнагдсан төдийгүй Хонгор нутгийн уугуул Гончгийн Бэрваа Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн цолыг мөн соёлын хэлтсийн дарга асан Намсрайжав Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдсан нь аймагтаа дээрх шагналыг хүртсэн анхдагчид болжээ. 1942 онд аймгийн клуб, 1958 онд соёлын ордон. Ийнхүү 1977 онд 600 гаруй хүний суудалтай 80 шахам уран бүтээлчидтэй нийт 110 ажиллагсадтай мэрэгжлийн урлагийн байгууллага болж театрын нээлтээр төрийн шагналт урлагийн гавьяат зүтгэлтэн Бэрваа Эргэсүрэн нарын Эрдэнэ тээлийн уянга дуурь гурван бүсийн нутаг концертыг тоглосон юм. Энэхүү аймгийн соёлын ордон, мэрэгжлийн урлагийн байгууллага, хөгжимт драмын театр болсноор жинхэнэ мэрэгжлийн өнгө аястай болж хөгжимт драмын чиглэлээр хөгжих үндсэн суурь тавигдсан юм. Сүүлийн жилүүдэд манай хамт олон Удвалын зохиол бүсгүйн заяа, Надимдын зохиол Доржсэмбэгийн найруулсан таван цэцэг драмын жүжиг, Далхаасүрэн Ладорж нарын зохиол Уургын хувь, Мягмарын зохиол Нэгэн ярвын паян жүжиг, Халзан Сүүжин гоо жүжиг, Нацагдоржийн зохиол Мөнхийн галт цэцэг хүүхэлдэйн жүжиг, Намдаг, Бэрваа, Гурван хашир, Найман тахил, хөгжимт драм, Пүрэвдорж томилогдсон эхнэр, Касумов би эмээтэйгээ гэрлэх гэж байна. Халзан, Банзрагч, Алиа тогмод хөгжимт драм. Ардын уран зохиолч Бавуугийн Лхагвасүрэнгийн Улаан дэргэл саран, Антон Павлович Чеховын Хунгийн дуу, Ганхөлөг Алтан дэнс өөрийнх нь хүслээр төгсөг. Гомбосүрэн битгий драмын жүжиг. Карл Голден буудлын авхай. Лхагвасүрэн хоосон зүүд гэгээн тамлан. Төрбат 15-ны сар дуулал жүжиг. Тогоон мөнх эзэнгүй хоймор Аадар Сийлэн. Уильям Шекспир хоосон шүүгян. Марк Комелети нууц биш нууц буюу супер үйлчлэгч. Сонгодог инээдмийн жүжиг. Баатарсүрэн Жамуух сэцэн дуулал жүжиг. Тогоон мөнх шонос мюзикл зэрэг. Томоохон уран бүтээлүүдийг туурвисан билээ. Энэхүү мэргэжлийн театр болон үүсгэн байгуулагдсанаас хойш 47 жилийн хугацаанд зохиолын болон орчуулгын 40 гаруй жүжиг, 20 гаруй дуурь, 800-аад концертын уран бүтээл туурвиж үзэгчдийн хүртээл болгосон юм. Тус театрын найрал хөгжимчид, Гэрва, Дуурласгын хөндийд, Мөрдөржид цэнгэлийн эгшиг, Чулуун, Уранхас бүжгийн жүжгийн удирдгал, Вальс, Намсрайжав баярын жавхаа, Шостакович баярын удирдгал, Хачатурян, Гайн, бүжгэн жүжгийн охидын бүжиг, Сэлэмт бүжиг, Лизхэн, Чайковский Хунт нуур бүжгэн жүжгийн Орос бүжиг, Неаполитан бүжиг, Испани бүжиг, Чойдог найрамдал удирдгал, Шарав сэрсэн тал, Нацагдорж тэмээний уралдаан, Чойдог Монголын сайхан орон киноны хөгжим, Чулуун Уран хас бүжгэн жүжгийн бугын бүжиг, Шарав баярын уянга, сэтгэлийн эгшиг, Мэнд амар цэцээ гүн, Жанцанноров морин хуурын концерт, Бизье Кармен дүрийн дөрөвдүгээр үзэгдлийн антракт зэрэг дан хөгжмийн бүтээлүүд болон нандин цэцгийн удган модны домог, дан найрал гэх мэт томоохон бүтээлүүдийг сонсогчдын хүртээл болгосон билээ. Хөгжимт драмын театрын бүжиг анги. Сүхбат, Юнданбат, Молдов, Дэлэгдорж, Банзрагч, Бодогчин, Найман мөнгөн сүйх, Дэлэгдорж, Жүлтэмсүрэн, Илгээлтийн эзэд, бүжгийн сюит, Охидын уянга, Чин зөрөг, Дэлэгдорж, Чимэгт товшилт, Цэрэг эр мөнх, Дэлэгдорж, Шаравдорж, Цагаан өвгөн, Оюунбат, Шаравдорж, Цаатан залуус, Батжаргал, Дэлэгдорж, Сүргийн дэргэд, Энхбат, Оюунбат, Халах намба, Дэлэгдорж, Цыган, Украин, Свиридов Вальс, Алтан цэцэг, Шаравдорж, Тэнгэрлэг оршихуй, Алтан цэцэг, Шаравдорж, Батжаргал, Мөнхөд гэгээрэн оршихуй бүжгэн жүжиг, Алтан цэцэг, Батжаргал, Дамрын ай, Их Монгол, Монгол улсын гавьяат жүжигчин Нанжид, Батжаргал, Казак, Алтан цэцэг, Шаравдорж, Урианхай, Батсүрэн, Батжаргал, нутгийн залуус, хотон зэрэг бүтээлүүдийг үзэгчдийн хүртээл болголоо. Театрын уран бүтээлчид түүхэн замналынхаа хугацаанд Чехословак, Бүгд Найрамдах Ардчилсан Солонгос ард улс, Оросын холбооны улсын Якут, Буриадын Кабансаг муж, Бүгд Найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны Хөх хот, Шилэн гол аймаг, Эзэнэ хошуу, Япон зэрэг орнуудад айлчлан тоглож уран бүтээлээ хилийн чандад сурталчилсаар ажиллаж байгаа билээ. Одоо тус театрт Монгол улсын гавьяат жүжигчин 1, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан 33 ажиллаж байна. За, хөгжим драмын театр маань захиргаа аж ахуй, найрал дуу, хөгжим, драм, бүжиг гэсэн одоо бүтцийн 5 ангитай 61 ажилтан одоо албан хаагчтай ажиллаж байгаагаас 72% нь уран бүтээлчид одоо ажиллаж байна. За, Баянхонгор аймгийн хөгжим драмын театр нь 420 хүний суудалтай үзэгчийн их танхим, за мөн одоо 200 хүний багтаамжтай хоёр давхарт байрлах том бэлтүүл, за мөн сургалт үйл ажиллагааны 150 хүүхдийг хүлээн авах одоо хүчин чадалтай сургалтын одоо бага танхимтай үйл ажиллагаа явуулж байна. Хөгжим драмын театр жилдээ 250-аас 280 удаагийн үйл ажиллагаа үзүүр үйлчилгээг өөрийн байранд хүлээн авдаг. Жилдээ 3-аас одоо 4 шинэ уран бүтээлийг одоо тайзнаа тавьж байгаа. Нийт одоо үзэгчдийн тоо бол 50 мянгаас 60 мянга гэсэн статистик ийм тон үзүүлэлттэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Баянхонгор аймаг. Төр нийгмийн нэр зүтгэлтэн доктор профессор Сономын Лувсандаг нэрэмжит хөгжимт драмын театр. Сономын Лувсандангийн нэрэмжит хөгжимт драмын театрын захиргаа аж ахуйн анги. Тус анги нь дарга, нягтлан бодогч, хүний нөөцийн менежер, зохион байгуулагч, маркетингийн менежер, архив бичиг хэргийн эрхлэгч, гэрлийн техникч,. Дуу шуумны техникч, тайзны ажилтан, Нярав Кас, хаабын ажилтан, хувцсны эрхлэгч, оёдолчин, үйлчлэгч, жижүүр зэрэг 17 хүний бүрэлдэхүүнтэй. Театрын үйл ажиллагааны ерөнхий зохион байгуулалтыг хариуцан явуулдаг захиргаа аж ахуйн анги нь театрын материаллаг баазыг жил бүр нэмэгдүүлж үзэгчдийн таашаалд нийцсэн тохилог орчин чанартай үйлчилгээг түргэн шуурхай хүргэнэ. Маркетинг менежментийн шинэлэг арга барил нэвтрүүлэх зорилготой ажиллаж байна. Тус анги нь жилдээ 100-аас 150 удаагийн үйл ажиллагааг өөрийн байранд хүлээн авч 25 мянга гаруй хүнд үйлчилж байна. Тус ангиас даргаар ажиллаж байсан Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Доржсэмбэ, Ламсүрэн, соёлын гавьяат зүтгэлтэн Цэрэнсамбу, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Чүлтэмсүрэн, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Батаахүү, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Очирбат, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мэндхүү, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Энхболд, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Жанцансамбу, Пүрэвдагва, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Тайванболд. Одоо театрын даргаар Монгол Улсын гавьяат жүжигчин Цэндийн Алтанцэцэг ажиллаж байна. Тус ангиас төрөн гарсан үе үеийн хөдөлмөрийн сайчууд. Гэрлийн техникч Яа Базарван, Төрсайхан гэрэлийн техникч Батбаяр, шуумны техникч Энхсайхан, нягтлан будагч Өлзий, нягтлан будагч Хоролсүрэн, нягтлан Сайнбаяр, боловсон хүчин Луушва, зохион байгуулагч Лавгсүрэн, хүний нөөцийн менежер Ганчимэг, зохион байгуулагч Орсоо, бичиг хэргийн ажилтан Содном, оёдолчин хувцсны эрхлэгч Дашдорж, зураач Цэдэн Судном, архив бичиг хэргийн эрхлэгч Эрдэнэчимэг, тайзны ажилтан Төмөрбаатар, үйлчлэгч Дайрын, Дуламдорж, үйлчлэгч Өлзийсайхан, Жижүүр Оюун, Жижүүр Баярбат нар ажиллаж байжээ. Өөдлөх айлын өнгө үүднээсээ гэдэг шиг аливаа байгууллагын орчин үйлчилгээний ажилчдын нөр их хөдөлмөр хичээл зүтгэлийн үр шимээр цэвэр тохилог аятай тухтай харагддгийн нэгэн илрэл нь захиргаа аж ахуйн ангийн хамт олноос харагддаг юм. Театрын удирдлагын бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх, байгууллагын хүний нөөц, санхүү, бичиг хэрэг, аж ахуйн үйлчилгээ, харуул хамгаалалт зэрэг чиглэлээр үйл ажиллагааг чадварлагаар явуулж байна. Мөн театрын барилга байгууламж, тоног төхөөрөмжийн бүрэн бүтэн байдал, засвар үйлчилгээ, дулаан цахилгаан, ус хангамжийг тасралтгүй ажиллагааг хангасаар ирлээ. Захиргаа аж ахуйн анги маань театрын уран бүтээлийн багийн үйл ажиллагааг дэмжиж, байгууллагын хэвийн найдвартай үйл ажиллагааг ханган соёл урлагийн үйлчилгээг тасралтгүй чанартай хүргэхэд голлон ажиллаж байна. Хаврын оюун өнгө туулна дотно гүнэргэл хашийн шим мэт тунгалаг архиар хундаг дүүрэн ертөнцийн тоосон товрогдол дарвсан яруу найрагчийн өвдийн сэтгэл номлон. Доктор профессор Сономын Лувсан Андангийн нэрэмжит хөгжимд драмын театрын театр киноны нэрт зүтгэлтэн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Жанцангийн Дорилогжовын нэрэмжит драм анги. Театрын драм анги нь 1977 оноос аймгийн хөгжимд драмын театр үүсгэн байгуулагдсанаас хойш уран бүтээлүүдэд төөрвөж Монголын жүжигийн зохиолчдын болон дэлхийн сонгодог жүжгүүдийг өөрийн тайзнаа тоглож үзэгчдийн хүртээл болгосон билээ. Драмын жүжгүүд, сонгодог жүжиг, хөгжимд драм, хошин шогийн тоглолтууд гээд урын сандаа 180 гаруй бүтээлүүдийн арвин их сан хөмрөгийг бүрдүүлсэн уран бүтээлүүдээр арвин баялаг дүүхтэй анги юм аа. Хөгжимд драмын театрын үе үеийн найруулагчийг дурдвал 1977-оос 1987 онд огоон найруулагч, 1987-оос 1989 онд Дарим, 1989-оос 1990 онд Гомбосүрэн, 1990-ээс 1993 онд Алтангэрэлт, 1996-аас 1998 онд Ганхуяг, 1998-аас 1999 онд Энхболд, 2000-аас 2001 онд Алтангэрэлт, 2006-аас 2008 онд Цогтбаатар, 2012-оос 2013 онд Бямбаням, 2014 онд Батболд, 2014-өөс 2017, 2020-оос 2025 онд Тогоомөнх, 2025 оноос одоо хүртэл Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Сэродын Баатархуяг ажиллаж байна. Сономын Лувсувандангийн нэрэмжит хөгжимт драмын театрын тайзнаа тавигдсан драмын жүжиг, хөгжимт драмын жүжгүүдээс тоймлон дурдвал. 1977 онд зохиолч Мягмарын Би яагаад, зохиолч Дожоодоржийн Чийлмэд, зохиолч Лодойдамбын Бүрхэг шөнө, зохиолч Лодой Хувьсгал, зохиолч Болболын Бүсгүйн заяа, Ганхуягийн Эрлэгээс ирсэн цагтал, Халзангийн Гараггүй хүүхэн, Элигийн Хадагтай тааржийн хөрөг, Ганхуягийн Удган модны домог, Цэрэндэрзавын Ногоон дариг, Алтанцэцэгийн Мөнхөд гэгээрэн оршихуй, Бавуугийн Лхагвасарангийн Улаан тэргэл сар, Антон Павлович Чеховын Хунгийн дуу. 2005 онд Ганхулиг Цогтбаатар өөрийнх нь хүслээр төгсөв. 2007 онд Карл Голден Буудлын авхай сонгодог жүжиг. 2008 онд Ганхулиг Цогтбаатар битгий жүжиг. 2006 онд Ганхулигийн зохиол Цогтбаатарын найруулга Алтан дэнс түүхэн жүжиг. 2007 онд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Тогоомөнхийн зохиол, найруулга Сүүнсэвэн драмын жүжиг. 2013 онд Фридрих Шиллерийн Хоосон шуугиан сонгодог жүжиг. 2012 онд Тогоомөнхийн зохиол, найруулга Эзэнгүй хоймор драмын жүжиг. 2013 онд Марк Комелетти Аннаг Яйда инээдмийн жүжиг. 2015 он Шекспирийн Хар санаа хайр сэтгэл сонгодог жүжиг. 2018 он Тогоомөнхийн зохиол, найруулга Аадар эмгэнэл драмын жүжиг. 2016 он Хатаж амжаагүй нулимс драмын жүжиг. 2016 онд Индрагийн зохиол, Тогоомөнхийн найруулга Хайр хүсэн драмын жүжиг. Лхагвасарангийн зохиол, Тогоомөнхийн найруулга Гэгээн тамлан эмгэнэл драмын жүжиг. 2022 онд Тогоомөнхийн зохиол, найруулга Сийлэн драмын жүжиг. Тус театрын драма ангийн жүжигчид нь бүрэн хэмжээний кинонд 2022 онд урлагийн гавьяат сахилтан Норовын Босго дотго Монголын уран сайхны кино, Наранжаргахгүй, Би ганцаараа биш, Гүйдэс зэрэг кинонд тогложээ. 70 гаруй драмын жүжиг, хөгжимт драмын жүжгийг өөрийн тайзнаа амжилттай тоглож үзэгчдийн хүртээл болгосон байна. Драма ангиас найруулагч Огоон, Дарим, Алтангэрэлт, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Тогоомөнх, театр киноны нэрт жүжигчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Орилогжав, жүжигчин Монгол Улсын урлагийн гавьяат сахилтан Ганчимэг, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Бямба, Базарваан, Дарьсүрэн, Явдансүрэн, Долгор, Болд, Энхболд, Нарантуяа, Даваасүрэн, Оюунчимэг, Цэцгээ, Бямбаням, Өлзийоргил, Бямбадорж гээд олон авьяаслаг жүжигчид төрөн гарсан юм. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Баатархуяг, Байгалмаа, жүжигчин Болормаа, жүжигчин Уланбаяр, жүжигчин Бүмэн Аюуч нар драма ангийн жүжигчнээр одоо ажиллаж байна. Доктор профессор Сономын Лувсувандангийн нэрэмжит хөгжимт драмын театрын хөгжим анги. Тус театрын хөгжим анги нь театр үүсгэн байгуулагдсанаас хойш хагас зуун жилийн хугацаанд Монголын болон гадаадын сонгодог бүтээлүүд, дуурь, хөгжимт драмын бүтээлүүдийг өөрийн болон Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад ард улсад мэргэжлийн түвшинд тоглож сурталчлан таниулж ирсэн хамт олон юм. Тус ангийн үе үеийн багш нар. 1974-өөс 1984 онд Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн Юндэнбат. 1985-аас 1986 онд ардын жүжигчин Батчулуун. 1986-аас 1987 онд төрийн шагналт Чинзориг. 1988-аас 1989 онд Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Батжаргал. 1989-оос 1990 онд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Энхбат. 1990-ээс 2025 онд Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Бадарчийн Батжаргал. 2025 оноос одоо хүртэл Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Отгонбаяр ажиллаж байна. Тус ангийн хамт олон нь үндэсний хөгжимчдийн улсын уралдаан, үлээвэр хөгжимчдийн анх дугаар уралдаан, Монголын радиогийн бүх Монгол хөгжмийн уралдаан, төрийн шагналт ардын жүжигчин Мөрдөржийн нэрэмжит үндэсний хөгжимчдийн улсын уралдаан зэрэг бүсийн уралдаанд 1, 2, 3 дугаар байрыг эзэлж байсан. Энэ хугацаанд хөгжим ангийн хамт олон тайзнаа тоглосон томоохон бүтээлүүдээс дурдвал Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Бирва, Эргэсүрэнгийн цомнол, Эрдэнэтээлийн уянга дуур, Нацагдорж Дамдинсүрэн, Учиртай гурван толгой, Бирвагийн хөгжим Намдагийн зохиол Их хурим, Гурван хашир, Найман танхил, Шинэ байшинд, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Банзрагч, Дэхалзан, Халиа тогмод, хөгжимд драм, Лувсан шарвын хожгор түшмэл, хошин дуур, Чойдогийн Монголын сайхан орон, киноны хөгжим, Намсрайжав, Баярын жавхаа, Шарвын сэрсэн тал, Шостакович Баярын удиртгал, Хачатурын Гайна, Бүжгийн жүжигийн охидын бүжиг, Сэлэмт бүжиг, Лезгин, Чайковский Хонт нуур, Бүжгийн жүжигийн Орос бүжиг, Неаполитан бүжиг, Испани бүжиг, Смирнов вальс, Нацагдорж тэмээний уралдаан, Чойдог, Монголын сайхан орон киноны хөгжим, Чулуун Уранхас бүжгийн жүжигийн бугын бүжиг, Шарвын баярын уян, сэтгэлийн эгшиг, Мэнд амар цэцээгүн, Жанцан норов, морин хуурын концерт, Безье, Термендурын дөрөвдүгээр үзэсгэлэнгийн антракт зэрэг дан хөгжмийн бүтээлүүд болон Нандин цэцэг, Будган модны домог, Дан найрал, Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Мягмарын Бирва, 15 сар дуулал жүжигийн хөгжим, Банзрагч, Халиа тогмод, хөгжимт драмын хөгжим, Гончийн Бирвагийн Эрдэнэтээлийн уянга дуурийн хөгжим, Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Бадарчийн Бажаргалын Дамрын ай бүжгийн хөгжим, Уяачид, Сэнгэндоржийн жаахан шарга аяз, Энх дайвны хүлгийн айзам, Жанцан самбуугийн найман шаргын эгшиг, Пүрэвсүрэнгийн хүрэн морь, морин хуурын гоцлол, Чүлтэмсүрэнгийн нэр хайрал, морин хуурын гоцлол, Буурал морь, их хуурын гоцлол, Жамын ардын хоёр дуу, найруулга, Чинзоригийн ардын хоёр дуу, хувилбар аяз, Бадарчийн шударгын гоцлол, үлгэрийн холбоо, Шанзын гоцлол гэх мэт томоохон бүтээлүүдийг үе үеийн хөгжимчдийн урын санд тоглогдож байгаа анги. Доктор профессор Сономын Лусувандангийн нэрэмжит хөгжимт драмын театрын бүжиг анги. Бүжиг ангийн багшаар Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Доржсэмбэ, Дуламжав, Мандах, Сүхбат, Төв халхын нэрт бүжиг дэглээч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дэлэгдорж, Монгол Улсын гавьяат жүжигчин Батхуяг, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Оюунбат, Яа Алтанцэцэг, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Оюунчимэг, Монгол Улсын гавьяат жүжигчин Цэндийн Алтанцэцэг, 2026 оноос Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Энхтуяа ажиллаж байна. Бүжиг анги нь 2006 онд Төв халхын нэрт бүжиг дэглээч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Балжирын Дэлэгдоржийн нэрэмжит анги болсон юм. Монгол Улсын гавьяат жүжигчин Цэндийн Алтанцэцгийн санаачилгаар Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Балжирын Дэлэгдоржийн нэрэмжит Өвлөн бүжийн Монгол бүжгийн уралдааныг өдгөө 27 дахь жилдээ амжилттай зохион байгуулан ажиллаж байна. Мөн 2018 онд Баянхонгор аймгийн Төв халхын нэрт бүжиг дэглээч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Балжирын Дэлэгдоржийн нэрэмжит мэрэгжлийн бүжигчдийн улсын уралдаан зохион байгуулагдаж бүжиг анги нь Гран-при шагналыг хүртэж байжээ. Монгол Улсын гавьяа жүжигчин Цэндийн алтан цэцгийн санаачилгаар Хаврын баяр цэнгээд бүжгийн уралдааныг 32 дахь жилдээ амжилттай зохион байгуулж ирсэн. Монгол Улсын гавьяа жүжигчин ардын багш Долгорсүрэнгийн нэрэмжит улсын уралдаанд тусгай байр 1999 онд орчин үеийн мимо физикал улсын уралдаан дэд байр болорцом диплом 2001 онд улсын бүсчилсэн уралдаанд Баянхонгор, Архангай, Хөвсгөл, Өвөрхангай аймгийн бүжигчид нэгдэн Монгол Улсын гавьяа жүжигчин Цэндийн алтан цэцгийн дэглэлт 3 бүсийн уянга бүжгээр гран при байр 2024 он. Тус аймгуудын нэгдсэн уран бүтээлчдийн нэгдсэн Хангай ханы их шиглэн концерт гран при шагналыг тус тус хүртсэн амжилттай билээ. Баянхонгор аймгийн хөгжим драмын театрын бүжиг ангиас 100 гаруй бүжигчид төрөн гарч уран бүтээлээ туйрвж ирсэн түүхтэй. 1977 онд хөгжим драмын театр болж өдгөө 49 дахь жилдээ гадаад дотоод болон аймаг орон нутагтаа Монгол бүжгийн урлагийг үе үеийн бүжигчид маань ард иргэддээ түгээн дэлгэрүүлж сурталчлан таниулж буй үе үеийн чадварлаг бүжигчдийн хамт олон билээ. Хөгжим драмын театрын бүжиг ангийн томоохон уран бүтээлүүдээс дурдвал 1997 онд Монгол Улсын гавьяа жүжигчин Цэндийн алтан цэцгийн найруулга дэглэлт хоёр сум бүжгэн жүжиг. 2004 онд Японы хөрөнгө оруулалттай Сого Сэко сургуулийн сурагчдад Монгол Улсын гавьяа жүжигчин алтан цэцгийн найруулга дэглэлт Тороо хүү Баал усын дагна хүүхдийн бүжгэн жүжиг. 2009 онд Шинжин сумын бүжгийн дугуйлангийн сурагчдад 12 гүнж бүжгэн жүжиг. 2015 онд Монгол Улсын гавьяа жүжигчин Цэндийн алтан цэцгийн дэглэлт найруулга Араатан ба гоо бүсгүй. 2019 онд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Тогоонмөнхийн зохиол найруулга Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Буянжаргалын хөгжим Монгол Улсын гавьяа жүжигчин Цэндийн алтан цэцгийн дэглэлт Шонос мюзикл. 2025 онд Монгол Улсын хөдөлмөрийн баатар ардын багш шинжлэх ухааны доктор Сэндэнжавын дулмын цомнол Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дамчаа Бадгарын дэглэлт найруулга Хөхнуурын домог этник контемпорари бүжгэн жүжгүүдийг тус тус хийж гүйцэтгэсэн амжилттай анги юм аа. Баянхонгор аймгийн хөгжимт драмын театрын Найрал дуу анги. Баянхонгор аймгийн хөгжимт драмын театр 1977 оны 7 дугаар сарын 5-нд төрийн шагналт урлагийн гавьяат зүтгэлтэн Бэрвагийн хөгжим, Эргэсүрэнгийн цомнол, Эрдэнэ уянга дуур гурван бүсийн нутаг концертоор их хөшгөө нээж байжээ. Найрал дууны анги нь анх 26 дуучны бүрэлдэхүүнтэй байсан бөгөөд багшаар Монгол Улсын гавьяат жүжигчин Цоодол, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Чүлтэмсүрэн, соёлын тэргүүний ажилтан Батхүлэг, Монгол Улсын гавьяат жүжигчин Батмөнх, соёлын тэргүүний ажилтан Болдбаатар, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мөнгөнчимэг, соёлын тэргүүний ажилтан Тайванболд зэрэг үе үеийн багш нараар удирдуулж одоо Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мөнхзулын удирдлагын дор 8 дуучин нэг хөөмийчтэйгээр уран бүтээлээ туйрвж байна. Тус ангиас Монгол Улсын гавьяат жүжигчин Намжил, Монгол Улсын гавьяат жүжигчин Батмөнх, Монгол Улсын гавьяат жүжигчин Хорлоо, Монгол Улсын гавьяат жүжигчин Хандсүрэн зэрэг дөрвөн гавьяатыг өлгийдөн авсан байна. Мөн алдарт талын таван толгой дууг амилуулан ард олонд хүргэсэн ард түмний гавьяат Сүхийн Донойг дурсахгүй байхын аргагүй юм аа. Найрал дууны анги нь ажил хөдөлмөрөөрөө манлайлж 2019 онд хөдөлмөрийн алдар алтан медалаар шагнагдсан байна.. Сономын Лусувандангийн нэрэмжит Баянхонгор аймгийн хөгжимд драмын театрын гэгээн хойморт морилон саатсан үе үеийн уран бүтээлчид, ажилтан, албан хаагчид та бүхэндээ Дэлхийн театрын 64 дахь өдрийн баярын мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье.